Би маргааш нас гурлын үнсгэж байгаа бас. Яагаад гэвэл чудраг усыг намайг торгсон. Гэхдээ би тэр торгуулын мөнгө хаанаас авах вэ? Та нараас авах шүү. Хүчлээрээ. Хэрэглэгч төлнө шүү дээ. Нөт ашгийн татвар нийгмийн даатгал эрүүл мэндийн хин төлөх юм. Би юм уу нөө? Хэрэглэгч төлнө. Хэрэглэгчдэр л нуруундар очиж шүү дээ. Байдлын юм.